За, Infinity English Box салонго байна. Багш гана байна. Өнөөдөр бид хоёр та бүхэндээ хүүхдүүдтэй англи хэл сурахын тулд яг юу анхаарах ёстой вэ гэдгийг шинжлэх ухааны үндсэлтэйгээр ярих гэсэн. Тэгээ яг би болохоор зэрэг хүүхдтэй өөрөө яг багш гэдэг утгаараа. Гэхдээ багш гэхээс илүү баг ээж гэдэг утгаараа англи хэл зааж исэн. Тэгээ тэр талтай холбоотой бас хэд хэдэн зөвлөгөөнүүдийг хүргэх гэсэн юм аа. За, хамгийн ихнийх асуулт эхэлье. За. Ер нь хүүхдүүдийг яг native speaker болгохын тулд хэдэн наснаас нь эхэлж англи хэл ер нь заавал зүгээр гэдэг вэ? Ер нь эрт тусмаа сан, эрт байх тусмаа сан. Ер нь 10-аас хойш болчвол тэгээд жоохон одоо ярианы тэмдэглэлд болчих уу? Тийм. Ер нь 10-аас доош байх тусмаа сан. Тав мав байвал бүр сан. Тийм. Ер нь хилт орохдоо орж байгаа хилээр орвол ер нь тэрийг чинь тэгээ мунган хэл гэж яриад байгаа. Тэгэхээр эрт тусмаа сан. Тэгвэл хүүхдийг яг унган хилтэй болгохын тулд ата baby steps гэж байдаг уу? What is the baby steps? Baby steps гэдэг маань ерөөдөө хамгийн ихний одоо алхамуд гэсэн үг шүү дээ. За мэдээж иргэн тойрон хүмүүс тэр хэлээр ярьж байвал сайн тий. Хүүхд юу сонсож байна? Юг дуурайж байна? Одоо авиа гаргалаа гэхэд одоо жишээ нь монгол хэл сурч байгаа хүүхдүүдийн ингээд аа оо гэд гаргаж байгаа авиан гадны одоо юу гэдэг нь Япон хэлүүд юм уу? Герман хэлүүд юм уу? Тэр ирж байгаа авиан бас нэг өөр байдаг хөөхгүй. Тэгэхээр одоо ингээд анзаарахгүй байгаа мөртлөө тий хүүхэд ингээд дугарлаа гэхэд ямар хэлээр яриад байгааг анзаарахгүй байгаа мөртлөө тэр ярианы хэв маяг нь хөгжиж явж байгаа гэх бүр багасаа тий. Тэгэхээр ерөнхийдөө бол нөгөө хүүхдээ англи хэлтэй болох өсөл аль их эцэг эхчүүд нь бас англиар ярьж байвал зүгээр. Гэхдээ эцэг эхчүүд нь өөрсдөө англиар ярьж чаддаггүй бол одоо англи хөгжлийн кино аль болох иргэн тойронд нь англи хэлний орчин үүсэх хэрэгтэй болох юм байна тий. Ер нь тэгж болох шүү дээ. Орчин үед ч юм бүх интернет, YouTube бид нэр хөгжцсэн тий. Гэхдээ дэлгэцний хамаарл гэж нэг асуудал яригдах бах тий. Тэрийг хязгаарлаад өгчвөл болох уу? Яг миний бодлоор бол зүгээр л дээ. Гэхдээ одоо юу гэдгийг одоогийн хүүхдүүд ч ер нь англи хэлээр гайгүй ярьдаг болчихдог тий. Одоо 10 жилийн 20 жилийн өмнөхийг бодвол тий. Хамаагүй аа тэр нь ямар учиртай гэхэлэр нөгөө одоо энэ интернет гэдэг юм уу YouTube гэдэг юм уу энэ маань ингээд Монгол буюу энэ өөрөөр орон улс ингээд дэлгэрснээр энэ маань ингээд ярианы хөгжил болчихж байгаа. Аа тэгэд англи хэл маань болохоор угаасаа хамгийн тий. Тэгэхээр ингээд маш их давуу талтай болчихж байгаа. Одоогийн хүүхдүүд бол нэгсний азтай одоо бидний үеийг бодвол тий ямар ч хэл сурахт нь илүү амархан болсон тийм цаг үе байгаа. Тэгвэл хүүхдээ ингээ англи хэл сургахад нэг тийм дараалсан түрүүн бид baby steps гэж асуусан шүү дээ. Тэнгууд яг тэр baby steps-ийн хамгийн ихнийх нь бол аль болох орчныг бүрдүүлж өгөх гэсэн үг хаана. Өөрөөсөө ингээд нөгөө байнгын сонсоод иймэрхүү авиануд чинь ингээд дуудагддаг гэд автоматар ингээд тархин өөрө хүлээж аваад байна гэсэн үг шүү дээ. Цензүүргүйгээр би сонсон нөгөө 5-аас хүрээгүй хүүхдүүд бүр асар их мэдээллийг богино хугацаанд ингээд нөгөө хадгалаад боловсруулах чадвартай байдаг гэд тээ. Тэгэхээр тэр нь бас хэл сурахт нөлөөлдөг байх юм байна. Тийм. Ер нь хүүхд чинь хүүхд нас чинь ингээд сурах насхгүй тий. Заавал хэл гэлгүй бүх юмыг сурна. Тэгээд хэл чинь болохоор зөвхөн үг яриа биш тий. Өгүүлбэр яриа биш. Хэлж байгаа хэв маяг гэж байна тий. Биний англи талаар ярьж байгаа хүмүүсийн ярьж байгаа биний хэм маяг монголоор ярьж байгаа хүний биеийн хэм маяг хилэмжүүд тийм body language зэр өөр өөр байдаг дуудлага нь өөр өөр байдаг тий тэгэд энэ болгоныг чинь ингээд англи хэл сурыг сурахад хэцүү тий заавал тийм орчин дээр нь очиж сурвал ингээд төгсөөр сурдаг. Гэтэл Монголд байгаа өвчнөө олон хүмүүс байгаа. Заавал одоо юу гэдэг боломжтой айлын хүмүүсээс ховор штэ тий. Одоо гадаад руу явж чадхааргүй тий. Тэгвэл тийм хүмүүсийн хувьд бол англи хэл сурахад хэрэгтэй зөвлөгөөнүүд юу байна? Одоо тухайлбал яг 5 нас хүрээгүй эцэг эхийн англи хэл мэддэггүй тэгсэн мөртлөнгөө ямар ч эцэг их хүмүүсийг илүү боловсралтай хаа хүсэж штэ тий. Тэгвэл тэр тохиолдолд тэр эцэг эхчүүд хамгийн ихний алхам нь яг ямар алхам байх хэвээр байна? Шууд иг маг хүүхдийн гин үзүүлэтэж бас болохгүй л үү тий. Харин наад чинь л юу л да проблем болчих тагаал да ер нь бүх эцэг эхчүүд те одоо юу гэдэг гаднах улс орны тэгээд энийг яах ёстой вэ гэхэлэр тэгэл сурталчлаад хэлэхэд манай
манай төд ирээр. Аа. Гэхдээ тий. Аа, юугаар тоглохгүй хэллээ гэхэд ихтэй тоглоагүй. Тэгж хэлэхэд аа, ер нь аль болох англи хэл мэддэг хүмүүстэй харьцдаг ч юм уу, гэртээ дуудаж авчирдаг ч юм уу, түлээд ном уншуулад, одоо англи хэл мэддэггүй хүн хүүхдэд ном уншиж өгнө гэхлээр англиар тий. Тэгэхээр хүүхдэд анханаас нь буруу заачиж байгаа байхгүй юу? Тэгэд ингээд хүүхд чинь ингээд хоосон байгаа юм шүү дээ, тий? Юм сурж байгаа. Тэгэ буруу ингээд заагаал өгчвөл тэгэл тэр нь ингээд хев маяг болчтой. Тэгэ буруугаар нь сурчтой. А тийм учраас анханаас нь ер нь болж л байвал зөвийг сурах хэрэгтэй. А юу гэж байдаг тий? Муу зуршил гэж байдаг тий? А муу зуршлыг болохоор ингээд буруугаар олон жил сурцсан болохоор цаагаад unlearn хийхэд ч. Тий. Тий. Сурсан юмыг буцаахад амар хэцүү. Тий. Unlearn гэдэг нь надад нэг сурцсан бол сурсан зүйл ингээд буцаага байхгүй болох хэцүү. Тий. Тэгээд хүүхэд биш том болсон хүмүүст бол бүр хэцүү болчих. Бүр хэцүү болчих тий. Би одоо бараг 6-7 жил багшилж байгаа. Тэгээд яг хуу дөнгөж багшлаад 2 жил болсон байж ахтаа хүүхэдтэй амар хэл заасан байхгүй юу? Тэгээ нөгөө миний мэддэг зүйл би өөрөө Монголд нөгөө англи хэл сурсан шүү дээ. Яг унган бол сурч чадаагүй. Аа яг боломж нэгаагүй. Тэ lucky you те. Би unlucky one лсэн байлгүй. Тэгээд яг нөгөө би хүүхдтэй англи хэл заах та. Эхлээд би нөгөө манай хүү өөрөө нөгөө динзаурт айгуу дуртай. Тэгээд динзаврыг айгуу сонирхоод идэв гэсэн болохоор динзавртай хүүхдийн кинонууд үздэг. Dino Trucks гэд хүүхдийн кино үзэлдэг гэсэн баггүй юу? Өөрөө дуртай олонгууд. Тэгээ нэг ихсэн чи өөрөө нөгөө динзаврын нэрнүүдийг амар мэддэг болсон. Тэнгүүд нөгөө динзаврын хүүхдийн кинонууд чинь нөгөө динзавраа тайлбарладаг. Shark teeth, long tail гэлтэй ингээл амар том big feet эднэртэй гэл ингээл тайлбарладаг. Тэсэн чи нөгөөдөө хэлээ сурчиж байгаа байхгүй юу? Тэнгүүд нь I have to translate it to him. Тэнгүүд би түнд нөгөө орчуулж өгөөл. Наа чин тийм гэсэн үг, ийм гэсэн үг гэд. Тэгээ явандаа нөгөөд чин динзавраасаасаа ингээд гараад ихтэй яг тэр үед миний өрөв юу байсан бэ гингод нөгөө хүүхд чинь дөнгөж 2 настай 3 настайсан болохоор 2 language нь тусдаа шүү гэдгийг мэдэгдүүлэхийн тулд монголоор тэгж байгаа, англиар тэгж байгаа ингээд ялгаад өгсөн байхгүй юу? Тэгэнгүүт нөгөө чинь заас нэг арай өөр юм байна гэсэн юм ингээд толгойд авч дээ мэлээ. Тэгэд асуухтаа дараа нь ээжээ энийг яг англиар юу гэдэг вэ? Өөрөө дараа нь мэдхийг хүсчихэж байгаа байхгүй юу? Монголоор мэдчихэнгүүтээ дараа нь англиар мэдхийг хүсээд тэр ойлгонд нь хэлж өгөөд тэгээд дараа нь ингээд нөгөө Peppa Pig-ийг үзүүлсэн. Нөгөө илүү нөгөө family life буюу гэр бүлийн амьдрал гардаг болонгууд ингээл аялал гэж юу вэ гэдгийг асуугаад хэлж байгаа байхгүй юу хөөхөн. Тэгээд ерөнхийдөө бол миний хүүхдэд англи хэл заасан юм нь бол хүүхэлдэйн кинон дээр нь үндэслэж заасан. Тэгээд тэрэн дээр нь нэмээд нөгөө үсгийн сангуудын баг багаар арвижуулаад өгсөн. Тэгээд өгүүлбэр бол өөрөө шууд авчиж байгаа байхгүй шууд бүтнээр нь ямар ч нөгөө грамма тенс эднэр байхгүй. Зөв зөв. Тийм. Тэгээд тэгжэл заасан юм элэ би яг хүүхдэдээ одоо ингээд бодоод тахад. Тэгээд наа чи бололтой тийм. Гэхдээ хараа миний одоо юу гэдгийг бодож байгаа тийм. Би чи одоо бас сэтгэл зүгээр төгсөн тийм. Тэгэхэд аль болох эргэн тойрон юмар заавал илүү сайн. Эргэн тойрон байгаа юмнаас тий. А тэгэхээр ингээд динзаур гэдэг ч юм уу юу гэдэг янаш байдаг ч юм уу арслан байдаг ч юм уу тийм юм хүүхэд заачхлаэр юу ячдаг. Одоо юу гэдэг холбоос болж өгдөгөө. Амьдралд нь ингээд холбоос болж өгдөгөө тий. Тэгэхээр юу холбоос болох хэрэгтэй гэхээр одоо юу гэдэг ээж би сүү юмар байна гэдэг ч юм уу. Тийм юм англиар хэлдэг болчвол яра орж ирдэг тий. А тэрнээс биш чамтай ингээд динзаур яриад тахлаар чи цааша явдггүй яра ингэж өгүүлбэр үүсч явдггүй тий. А динзаурын тухай асуулт сун чи хариулна. А тэрнээс биш хүүхэд чамаас англиар өө ээж сүү байвал би сүү үү гэхлээр цааша яра үүсдэг сүү байхгүй гэж юм. Funny story. Манай хүү шууд тэгж хэлжсэн сүү үү гэд. Яа магадгүй тэр нөгөө Peppa Pig-тэй холбоотойсэн байж магадгүй. Ээж нь надаа энийг онгоолгоод өгөөч. Could you please open this ч гэдэг юм уу те. Тэг ингээд нөгөө асууд харилцсан яриа бол ингээд ороод ирсэн л те. Тэр бол нөгөө харилцсан яриатай хүүхдийн минь үзүүлснээс болсон баг. А гэхдээ би бас ингэдэг байсан маа нөгөө өөрөө багшун болохоро мэдээж нөгөө мэрэгчлийн хүн мэрэгчлийн бос хүн хоёр жан хоёр өөр байж байх юм байна гэж би юм бодсон. Ингээд найзуудаас харахад маа найзууд ч өөр өөр мэрэгчлэлтэй хүмүүс аа штэ. Уул нь англи хэлтэй мөртлөнгөө хүүхдүүд нь англи хэлэхгүй. Тэгээ харангууд нөгөөд үл чинь мэдээд яг цаг гаргаж л байгаа. Гэхдээ яг мэрэгчлэн хүмүүс ягаггүй л хаалта. Би олонгууд ингэдэг байсан байхгүй юу? Буруу хэлчингууд нь яг нөгөө буруу сурах гэсэн байхгүй яг чиний хэлдгээр нэг дэн дэн заавар ингээд ячингууд яг дэн заавраараа л ярих гээд
Тэгэнгүүт нь Peppa Pig үзүүлээд жоохон амьдралтай олгоод тэгэнгүүт яг ингээд юм ээж нь надаа энийг онгоолгоод өгөөч гэж чихэр бар барай нэтэр надаар залуулах гэнгүүт чид бол надаа англиар хэлчих. Гээд тэгвэл хэлэхч ингээд open this гэдэг байхгүй. Тэгэнгүүт чи жоохон илдгэр хэлчих гээд анхнаас нь бас гуйдаг болгочул зүгээр шүү дээ. Please эднэр гээд те. Тэгэнгүүт нөгөөтөч чам тэгвэл танад хэлээд өг гэнгүүт би хэлж өгөөд тэгээд нөгөө чи яг тэрнгээрээ ингэ цэжилчихэж байгаа байхгүй юу? Тэгээ яг энэ could you please гэдгээ дандаа одоо нөгөө гоох юм болгон дээр хуургаж хэлдэг болсон. Тэр зөв зөв болж байгаа ч. Тийм тийм. Тэгэхээр яриа гэхэлэр чи одоо хэл гэхэлэр чи бас соёл болчихдож байгаа тийм. Тэгээ соёлын сурдаг одоо жишээ нь юу гэдэг юм? Манай Монгол одоо байдгүй үгнүү зөндөө байдаг тийм. Одоо жишээ нь хүнийг ингэж гарч зөрлөө гэхэд ингээд excuse me гэж чаддггүй тийм. Юу гэж хэлэх ч бас том тийм. Sorry. Маш их зүгээр. Уучлаарай зөрөөдхий гэдэг л баг тий. А ихтэй ингээд ард нь явж ила урд чинь хүн байла тий. Чи яарад идэг нөгөө хүн юм чи ингээд удаа яваад идэг гэхлээр холдоочл гэдэг шин монгол тий. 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 Холдоочл. Тий. Тэгэхээр одоо нэг тиймэрхүү excuse me гэдэг ч юм уу тийм үг ингээд байхгүй болчихж байгаа. А ихтэй мэдээч англи хэлд бас монгол хэлний байхгүй үг нүцэн дээр байгаа тий. А тэгэхээр тэр үгнүүдийг бас ингэж сураад хэрэглээнд ороод яавал бас ингэ тархитлогоо задраад ингэж болд юм биш үү те одоо хүүхдийн хөгжилд олон хэл сурах тусмаа ингэ өөрөр утгаар ингэж сурч болдог ингэ ийм ингэж шилж болд юм байна гэж нэг хэллэлэр а те ингэж хэлвэл бас энэ ондоо үт юм ингэ нөгөөлөр ихтэй ингэ утга нь адилхан ихтэй ингэ хөгжил нь өөр болохлээр юмыг хоёр өөр зүйлээс ингэж харж болдог те заавал юм байхсгүй юм байна. Ийм өөр утгаар нь харж болох юм байна гэсэн тийм ойлголт үүсдэг. Тийм. За тэгэхээр өнөөдрийн яг үндсэн битори ярих ёстой зүйл ярихыг хүсэж исэн. Та дэд ойлгох хүссэн зүйл бол ямар тааш нөх хүүхдэд та англи хэлээ одоо бүр унган тэгээ суурийг нь зөв тавих гэх юм бол мэрэгжлийн хүмүүст хандсан хамаагүй л үдээр. Яг түрүүний хэлснээр ингээд хэрвээ би мэрэгжлийн биш байсан бол шууд өгнөөд зааж эхлэх байх гээд байгаа байхгүй юу? Одоо шууд ингээд айг тавг гэлтэй тэнгууд нөгөөдөл нь хоорондоо мэдхгүй те хоорондоо одоо холбогдож өгөхгүй тэнгууд миний англи хэл заасан болонгууд эхлээд сонирхол дээр нь тулгуурлаад тэгээ хүүхэлдэн киногийн жоохон амьдрал руу оруулж ирээд амьдралгүй болох гэдэг нь анзаарангуутаа тэгчэнгуутаа дараа нь өөрөө нөгөө нэг зөвхөн тэр хүүхэлдэн киноны хүрээнд биш давж ариулахын тулд өөрөө нэмэлтээр нөгөө харилцан яриа зааж эхэлж байгаа байхгүй гэхдээ it took me like 3 years тэ наад чи ингэдэг богинсхи гэхлээр ингээд одоо юу гэдэг үүрдийн гэж хэлэх юм хта би жоохон буруу яриад ич магадгүй гэхдээ жишээ үгийхэд урт хугацаанд одоо жишээ нь тавг гэж зааж өглөө те хүүхдэд plate гэдэг тэглэ те тэгэхээр яг юг plate гэдэг байгаа юм те одоо юу гэдэг энэ миний утас байна те энэ plate байж болох уу you ask me for it I think no ягаад энэ дэр ингээд хоол тавьчи, суши тавьчи тий. Яхам. Тэгээ би сухаар болонч болно л доо тий. Тэгэхээр энэ plate болж гэнэ үү? Болж гэнэ үү? Гэтэн ч plate биш утас байгаад дий тий. Тэгэхээр яг юу plate гэдэг байгаа юм бэ? Одоо юу гэдэг одоо энийг ингэж заахад тхийн оронд ингэж тойруулж одоо энэ хавтгай юм гэж юм байдیں۔ гэж заагаа тий. Хавтгай юм дээр юм тавьж болдیں۔ гэдэг ч юм уу. Purpose-уд нь бол нэгжилт байгаад шүү дээ, тий. Тий. Тэгээд одоо юмиг сурахад чинь дандаа тийм link байдаг байхгүй юу? Холбоос байдаг, тий. Одоо жишээ нь номер 98-ыг саны гэвэл одоо юу гэдэг юм? Холбоосоо тавьчихдаг 2 удаа 8 гэдэг ч юм уу, тий. 98. Тий. Тэгэх юм уу? You said 9? Гүштэй бий. 8 гэсэн тий. 98 гэсэн тий. 98 гэсэн тий. А тэгээд өөр юу гэдэг юм? Одоо юу гэдэг юм? 300-ийн тоо саныг ивэл нэг 300-ийн кино гэдэг ч юм уу тийм юмнууд заавал тийм холбоостой байх хэрэгтэй холбоосгүй юмыг ингээд орхичдаг байхгүй ингээд санаадах хэрэггүй болчдөг ингээд юугээ анашкээ сурчлаа тийм тэгээ холбоос байхгүй л тэгээ хүүхэд мартчихдаг тийм Монголд үзэгдэхгүй харагдахгүй тийм тэгэхээр заавал тийм холбоостой орчин тойрны тийм юм заавал хамаагүй хүүхэдд үлддэг дараа одоо чи шин англи хэл хүүхэд сурлаа тий 5 настай даа сурлаа а тэгээд тийм холбоостой тийм суур үүсгэсэн тийм хичээл үзааж өгвөл дараа тэр хичээл дуусаа тий юу яа тийм 6 хүрлээ 7 хүрлээ
Тэг дахиж англи хэл сурахгүй явлаа тий. Тэгээ бүр ингээд том болчоод 18 хүчээд англи хэл сурыг гэж бодоод сурлаа гэхэд тэр өмнө нь үүссэн суурь ингээд үргэлжилж байдаг дараа англи хэл сурахад тийм үндсэн одоо сонирхол ингээд байж байдаг үндсэн гол тулгуур нь байж байдаг гэсэн. Тийм юу байдаг? Англи хэлтэй тийм familiar болсон байдаг. Тэр юу хөө? Одоо дотн гэж. Тийм танилцсан байдаг. А тэгэхээр танилцсан юмтайгаа хүн дахиж уучирч үзье ойлгыг сурыг гэхэд тийм холбоос үүссэн амархан байдаг. Тийм. За тэгэхээр ерөнхийдөө бол for short те infinity english маань одоо блогийнхаа төгсгөл реклама ялдаг. Тэр төгсгөлд нь хэлэхэд та яг 5-6 настай хүүхдүүдээ яг англи хэл сургах юм бол мэрэгжлийн за дээрээс нь олон жил багш одоо мэрэгжлийн олон жил багшилсан ийм хүмүүс хүүхдүүдээ ингээд нөгөө даатгуул илүү үр дүндээ гэдэг. Яг нөгөө би бодох хүн хүүхдгүү хүн одоо хүүхдүүд хичээл заавал ямар байдаг бол гэж бодож исэн. Гэхдээ би бол хоёр хүүхдтэй. Хүүхдээ өөр ямар хэлсэн. Sorry те. За long story short те. Та хүүхдээ англи сурахыг хүсгэн бол яг мэрэгжлийн хүмүүс зөв суурийг нь тавиулах хэрэгтэй. А тийггүй юу гэдэг зүгээр одоо бүрд нэг дээр үехээр шууд ингээл 5-6 настай A B C D гэж бүр автоматар заалгаж өгвөл уншуулах гал ингээл нөгөө дайраад идэг шүү. Наад чи надаа болсон байхгүй юу? Одоо юу гэдэг нь наа боохот орс хэл сурах гад. Тэг яг аав ээж хоёр орс хэл гэж заасан. Гэтэ жоохон мөнгө буруу заасан. Гэтэ би ингээл орс сургуульд явсан. Тэгээд яг уу ярдггүй хүний хажууд бол орсоо жоохон ярил та тий. Гэтэ буруу сурцсан, буруу яасан учраас ингээд ерөөсөө засагдахгүй байна. Тий. Тэгээд ер нь миний орс хэл нэг сайн биш. Олон жил сурсан мөртлөө нэг сайн биш. Тий. Тийм үү. Тэр яг тэрэндээ байгаа байхгүй юу? Одоо үгдийн өөр сургалтын төвүүдээс эцэг эхчүүдийн үүднээс харахад одоо ингээд за танаа сургалтанд сураад манай хүүхд юу олж авах юм тий. Тэгэн гол ингээд 26 үсгийн мэддэг болно. А тоогоо мэддэг болно гэл амар олон нэг ингээд харангууд ингээд ооста амар олон мэддэг болчих юм байна гэдэг. Статистик ороо юу? Тий, статистик ороо тий. Гэтэл хамгийн чухал нөгөө үндсэн суурийг нь орхигдуулсан байдаг. Тэр нь юу гэх юм бол familiarity буюу тэр яг англи хэл чинь яг монгол хэлнээс юугаараа ялгаатай юм. За ялгаатай ч удаа хашиж чинь тий. Ерөнхийд нь ингээд хоёр хэлний ялгааг ингээд олно гэдэг чинь бас айгүй чухал үүрэг гүйцэтгэдэг юм байлээ. Яг одоо ингээд манай хүү ингээд байгаа байхгүй юу? Ингээд нөгөө би ингээ өмнө нь ингээ өгнөө цэжлээд үйлбэрийн бүтцүүдийг ин хэлж өгөөд хоорондоо ингээ англиар яриад ангууд манайхуу одоо өөрийнхөө мэддэг одоо өгнүүдээ ашиглаад өөр үйлбэр цогоод эхэлж байгаа. Өмнө нь бол дандаа миний үйлбэрийн бүтцээр ярьдаг байсан чинь. Тэгэн гол манайхуу яг одоо ингээл одоо үгдийн сабжектаа хэлэн дараа нь үйлгүй хэлэн гэдэг мэддэг болсон байна. Тэгээ сүулт хэлсэн инээдтэй үйлбэр нь хартаа vocabulary-ийн өөрөө амар limited болонгод хязгаарлагдмал болонгод my дэлхий ис бүрэнхий гэж байгаа хөөе. Амар кьют байгаа тийм ээ. Тэгээ тэр чинь 3 настай байхдаа тэгжилжсэн тай. Боджсэнаа. My дэлхий ис бүрэнхий гэх бүр ингэ интонашн нэг хүртэл нөгөө амар хүрхэн англи өгүүлбэр. Би бас тэгэх гээд байдсан шүү. Би бас одоо юу гэдэг нь Монгол төрчээд ингээд Монголын ингээд хэлэх үг олохгүй тэгэн голт англиар ингээд хэлчмээр санагдаад байдаг. Гэхдээ нөгөө Монгол хүмүүс ч мэдэхгүй болохоор ингээд амар бодож байгаа. Оо тэгээ хэлэх хэстэн байна гэдэг ч юм уу. Тийм утгаараа тийм. Тэгэн гол одоо яг тэрийг манайх бүгд өөр дээр авчиж байгаа байхгүй юу. Тэр нь аюулгүй чухал. Тэрнээс 26 үсэг те ирэх үсэн үсэгүү одоо 5 дугаар ингэч юм уу. Тэр үсэнүүдийг бол заа чин. А гол нь яг англи хэлний үндсэн суур болох англи хэл бол ялгаатай өгүүлбэрийн бүтцэн өөр санаагаа илэхтэй юм гэдэг те. Тэгээ дээрэс нь тэрний ярааны яг унган акцент тэгээд өнгийг олж авах нь аюулгүй чухал юм шиг надад санагдсан. Одоо бол манай би ингэ зарим өнгийг би нөгөө өөрөө нэгэн сүлд англи сурсан шүү дээ тий. Яг нөгөө 14 настай хта гайд хийдэг байсан маа нэгсэг нэгэн од болсон нөгөө яг баахан англиар ярьдаг хүмүүстэй дунд нь ингээ орчиж байгаа байхгүй юу. Тэгмүүд хүссэн үсэг ингээ амча өөрөөр ярьдаг. Тэг би бүр нэгсэг солонгос охин гэдэг нэртэйсэн шүү. Бүр ерөөс хинч надад баг англи хэл заагаагүй зэрэг би зүгээр дунд нь орж байгаа сурсан цаа бүр тэр нэг бодлын тэр нь бас айгүй зүгээр юм шиг санагдсан. А гэхдээ тэр чинь тэгээ мартагдчихж байгаа байхгүй юу. Дараа нь яг өөрөө сурчлаа юм л да. Тэгээд миний хэлэх гээд байгаа санаа нь яг нэг үндсэн тэр гол нөгөө сурах арга барилыг нь ялгааг нь олчонгууд хаанаас үсгийн сангуудаа бий болох уу өгүүлбэрийн бүтцүүдийн мэдчихээн тэрийг л ингээ олоод авчих нь одоо англиас ухад үр дүнтэй юм шиг санагдсан. Тэгэхээр бит хоёр те одоо гана бит хоёр infinity гэсэн баг солонгоо бит хоёр нийлж хагаад
яг 5 6 настай хүүхдүүдэд зориулсан яг англи хэлний үндсэн суурийг одоо заах тийм гоё сургалт зохион байгуулах гэж байгаа. Тэгэхээр та хүүхдүүдийн ангид байх хүүхдүүдийн тоо маань болохоор хязгаартай. Хичээллэг хугацаа нь олонгууд хагас сайн бүтэн сайнд байгаа. Тэгэхээр та бүхэн хэрвээ сонирхож байгаа юм бол манай энэ доор байгаа утсуудаар холбогдорой. Тэгээд манай Infinity English-ийн оюутнуудад оюутнууд маань хэрвээ хүүхдүүдэд авчрах юм бол 10% дисконт өгүүлж байгаа шүү. Yes, 10%. Yeah, what is that? Асуугаагүй юм аа гэдээ таахгүй. Одоо л мэдчихэв. Сонсоогүй ч. Sorry. Яа тийм бэ? Манай хүүхдүүдэр хүүхдүүд аваад тээр багш нарыгаа мэдчихэж байгаа юм чинь тий. Тэгэхээр ерөөсө ихний ээлжинд хамгийн анхны хайлтыг зарлах гэж байгаа. Бид хоёрыг одоо энэ хөтөлбөрөөр боловсруулах гэж хэд хэдэн удаа уулзаад, ярилцаад, миний туршлаган дээр, нөхөдтэй хүний туршлаган дээр ганаа мань олонгод өөрөө сэтгэл зүгээр Америкт сууж төгсөж ирсэн. Тэгэхээр хүүхдийн сэтгэл зүг талаасаа, тэ бас мөн өөрөө англи хэлний унгаа англи та гэдэг талаасаа бид нэлээд ярилцж агаад хөтөлбөрүүдийн боловсруулсан байгаа. Тэгэхээр та хэрвээ if you interested in тэ манай Infinity English-ийн page хуудас руу холбогдоод дэлгэрэнгүй мэдээллийг авч болно. Тэгээд итгэж байвал хүүхдүүдэд дагуулад ирээрээ гэж хэлмээр байна. Тэ? За манай хэлэх үг байна. Миний бодлоор айгүй гоё хэрэгтэй сургалт байх хэ, тэ? Би өөрөө хүүхдээс мал хүүхдээ авчрах ба. Тэгээд би өөрөө хүүхдээ авчирч таа. Тий. Оо тийм. Тэгээ юу тийм. Тэгээ штэ би хүүхдээ авчирмаар байна. Тий, ер нь тэгэл айгүй хэрэгтэй болох хаа. Ер нь одоо юу гэдгийг нийгэмдээ хэрэгтэй ийм ажил болох уу, тэ? Цаашдаа тий, Монголын хөгжил мөгжлгээд ингээд томор бодвол тийш үү тийж бодоод байгаа тийм. Тэгээ би нэг тиймэрхүү нэг гоё ажил хийч тийм өөрийн миний дур хүсэл болсон тийм ажил хийвэл надад бас их гоё байх. Тийм тийм нэрэ. Одоо англи хэл нэлээд чухал байгаа тийм. Тэгээд хоёлаа ингэж болох уу? Уралдаан зарлаад заавал нөгөө бас төлбөр төлөх боломжтой айлын хүмүүс байгаа, боломжгүй айлын хүмүүс байгаа шүү дээ. Тэр нэг 10 үг ч юм уу англиар хэлүүлдэг ч юм уу зөвхөн ч бас тагаад нугаалчих гот энэ тий яаж шалгуулж авах вэ нэг хүүхдийн хувьд өнгөө сургаж болё л та тэгээ дүнгийн сайл би санаанд орлоо тийх үү яг яаж вэ төлбөргүй харин яаж шалгуулах вэ яах юм бол лото мото байх юм уу лото юу тэр ч амар лаки лак тийм үү тэр яах вэ амар тийм хилэмгийн хөөрхөн гой дуулдаг муулдаг бахар чинь сонно. Яг англи хэл бүр ингээм амар сурахыг хүсэж байгаа. Тийм. Хүсэлтийн сонсчих юм уу? Хүсэлтийн сонсчих уу? Тэгээ. Тэгээ. Наач амар гой санаа. Тэгэхээр яг энэ видеог үзэж байгаа. Тэгээ хүүхдээ манаас суралтанд үнгүү явуулахыг хүсэж байгаа эцэг хөх ахмал богнохоо нэг 30 секундын хүүхдийнхээ яг англи хэл сурмаар байна гэдгийг нь одоо хийгээд видеог явуулчих. Тэгээ бит өөр яг хуулаа үзэж байгаа. Хамгийн одоо нөгөө бүр нэг чин сэтгэлээр бүр англи хэл сурмаар байна гэж одоо хүний нүднээс хүртэл харагддаг шүү дээ. Тийм нэг хүүхдийг шалгуулаад хуулаа өнгөө явуулчихдаг хөө. Тий, тий. Тий. За тэгээд би бол яг энэ сургалтанда өөрийнхөө хүүхдийг бас авчирна. Яг ер нь бол ингээд бүтэн жил явуулчих гэж одоо таахгүй юу? Өөрөө заах учраас тэгээд яг өөрөө хүүхдээ явуулах хэмжээнд өөрийнхөө сургалтанд амар ихтэй байгаад байгаа шүү. Тэгэхээр та энэ маань холбогдорой гэж хэлж байна. За, баяртай юу? За, баяртай. Арай хурдан болцсон уу? Та хэлэх юм байна уу? Болцсон. Ер нь бол хамжтай. За, за.